Зарим төр хэмтэжтэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид бүгд найрамдах намын дарга жаргал сайхныг урьж оролцуулж байна. Тэгэхээр өмнөх ярилцлаган дээр та долларын хань шуудахгүй одоо огцон өснөө гэдэл муу ярилоод исэн яг таны хэлснээр болчлоо л доо. Сүүлийн хэдхэн хоногийн дотор 3500 гараад явчихлаа. Тэгэхээр та удахгүй ер нь бараг 5000 давна гэд яриад байдаг. Энэ юу чинь бас л хэвэр ээв нөө. Бодолч. Би тантай нэг юм дээр санал нэгтэй байна ш. Муу ярьлоо, сайн ярьлоо, нэг ламаас суудаг, нэг овоо тагдаг, сайн муу өдр гэд одоо ийм хоцрогдлоос бид салах хэрэгтэй нэгдүгээр хэлжин. За. Долларын ханш өсөхөсгүй асуудлыг бодоод гаргахад энэ зүгээр математикийн үйлдэл хэрэгтэй. Монгол улс маань жилд нэг 2.5 миллиард орчим долларын экспортоос орлого олж байна. А зарлаг маань 4.5 миллиард долларын зарлаг гаргаж байна. Бараг сох, бараг 2 миллиард шүү доллар тутаж байна. За дээр нь манай иргэд ер нь Монгол улсын амьдрал маань 90% импортер бид нар амьдарч байна. Аж үйлдвэрийн бараа, машин, тоног төхөөрөм, технологи бүгд нь гаднаас авч байна. За тэр үтэл өргөн хэрэглэх хүнсний бараа хүртэл гаднаас авч байна шүү. За тэгээд иргэд маань дээр нь асрах тэтгэмж авч байна. Бараг 1.8 их 80 төгрөгийн тэтгэмж авч шүү дээ. Тэгэхээр чи энэ мөнгө гар дээр очиод яадгийн? Гар дээр очисон мөнгөний чинь тэн хагас нь буцаад доллар болоод гараа авчдаг гэдэг ш. Оронд нь юу орж ирдгийг? Нэг баахан хуучин машин. Монгол хор дүүрэн. Тэ. Энэс чин болоод энэ хэд үзүүлэлтүүдийг үзэхэр бид нэр сох доллар тутаад байна. Бидний хэрэглэн. Тэгэхээр доллар хэрэглээнд багасаад ахаар долларын ханш яах вэ? Эрэлт хэрэгцээ нэмэгдээд өсдөг жамтай. Ямар ч нийгмийн баялаг бүтээхгүй зүгээр л бид нэр баг мөнгө өрөдөө шүү дээ. Хин яаж өрхөн сонирм биш энэ Монгол дотор өргөдөд. Тийм учраас доллар ханш талиж өгнө. Тэгэхээр одоо ингээд долларын хомстотойгоо шалтгаан нь одоо орсууд маш ихээр орж ирээд одоо нөгөө бас доллар авч гарч ийн солиулаад авч гарч ийн нөгөө талаараа бид нар бас ингээд бензиний орсуудаас авахтаа ер нь бас дандаа бэлэн доллараар худалдаж аваад байгаа учраас нөгөө нэг дансаар ингээд тооцоо хийдэг юу нь байхгүй болсон учраас дандаа бэлэн валютаар ингээд тооцоо хийж байгаа нэг бас долларын хомстол нөлөөлөд ингээд асуудал яригадаад байна л та. За үгүй л дээ ер нь бол мол бол баруун хойд авах гэж нэг үг өгдөг ш та буруу та гэж. Бид хэрэглэе гэж жоохон зэгцлэх хэрэгтэй байхгүй. Өнөөдөр Улаанбаатар хотод энэ зам дээр бүтэн өдөрт 3-4 цаг машин асаалттай зогсож байна. Бид нэр секунд тутам хичнээн грамм бензин шатаж хайж байгаа. Тэр их бүгдийн доллараар л авч байгаа үстэ. Тэгэхээр бид энэ хэрэглэн дээр анхаарах хэрэгтэй байхгүй. Энэ дэндүү их үрлэгэн амьдарч байна. Доллараар биш рублээр худалдаж авах асуудлыг орсуудад тохирч болох уу? Таны хариу гэж харж байна. Нэгд манад өгдөг рубль байхгүй. Орсуудад уу? Тий. Яагаад тэгэхээр манай бараа Оросын холбооны улс руу экспортод гардаг байсан бол бид нэг жоохон рубль цуглуулж болох байсан. Гэтэл орсууд манай баран дээр 50-60% татвартай манад нэгэсэндээ эмбарг тавьчихсан. Эдийн засгийн хориг тавьчихсан. Шүд орсууд айл 1990 оноос эхлээд. За манайх Оросоос орж иж байгаа баран 5% татвартай. Тэгээ одоо зарим нь манай ах Орс гээд уйлаад нус нулимсоо гойжуул зарчаад гүгдэх ямар учиртай. Орсууд бензин өгдөг л гээд Орсууд бидэндэр худалдаж авч байгаа болохоос Орсууд бид нар зүгээр юм мөгж байгаа юм юу ч ширхэг хадаасч байхгүй шүү дээ. Тий. Тэгээ рублээр авах боломж байхгүй л гэж байхгүй. Бид нар хэрвээ бараагаа Оросын холбооны улс руу экспорт нь гаргаад тэрийг борлуулаад рубль цуглуулсан байсан цуглуулдаг байсан бол бид нар рублийн тооцоонд орж болох юм. Тэгэхээр Оросд чи хилээ онголохгүй юм чи Монголд хаалттай. Тэр одоо тэр ярьж ирсэн Эрдэнэ төлдөр байна. Манай 45 жил 45 жил шуу ажиллаж хаад нэг ч татвар төлж байгаагүй. Байгалийн экологийн нэг ч төлбөр төлөөгүй Эрдэнэ төлдөр. За тэгээд өшөө үлддэгдэл нэг 20 жилийн нөөцтэй болсон багт нь манай хариуцлагагүй улс төрчид гүйж очоод юу 49% 450 мянган сая долллараар авлаа шүү дээ. Уг нь бид нэр үнгүй авах хэвээр. Яг тэр улсууд ашиг олцсон. 1990 оноос хойш Эрдэнэ төлдвөрт Оросын засгийн газраас юус нэгч хөрөнгө оруулалт хийгээгүй. Өө тэгтээ үнгүй хорогдлоо үнгүй байхсан шүү дээ Оросууд. Тэгэхээр одоо 400 сая долллараар ч гэсэн авсан дээр байсан юм шүү. Өгөлгүй яах юм? Нэгч хөрөнгө оруулалт хийгээгүй. Хоёрт нөөц нь 25 жилийн хуцаата үлдсэн байсан. Нөгөө талигаа чагсан манай отхон бэлэг захирал багта
1991 онд Оросын холбооны улстай гэрээ хэлцээр хийгээд 25 жилийн хугацаатай гэрээ хийсэн. Тэгээд тэр 25 жилийн хугацаатай гэрээнийх нь хугацаа нь дууссан байхгүй. Тэгэхээр гэрээнд дуусж байгаа бол бид нэр гэрээгээ дахиад сонгохгүй байж болох уу? Болно. Уучлаарай ийм юм шалтгаан. Ямар шалтгаан? Нэгд та нарын хөрөнгө оруулалт элэгдэл хорогдлороо 90 оноос хойш ингээ байхгүй болсон. Та нар хөрөнгө оруулдаггүй. Хоёр дахь асуудал. Та нар байгалийн экологийн нэгч төлбөр төлөөгүй. Тэ. Энэ ч олон улсын бас стандарт байж штий тооцоолдог аргачлал. Тэгээд бид нэг гурав дахь орны төгөл хуулийн кампань үзэж яваад тэр гэрээг дахиад сонгохгүй байх боломжтой байсан. Тэрийг бид нэр 450 сая доллараар авчиж байгаа байхгүй. Тэгвэл 450 сая доллараар бид нар хичнээн эмнэлэг барих боломжтой байсан. Тэгтээ. Аа ингээд бодоод үзтээ. Бүх аймагуудын нэгдсэн эмнэлгийн барилгыг шинжилээд өгөх боломжтой мөнгө шүү дээ. Ийм яриа байна л да. Хэрвээ одоо ингээд Орос Украины дайн гарахаас өмнө бол таны ярьж байгаа асуудлыг ярьж болох байсан. А гэтэл тухайн үед бол Оросд бидэрт одоо юу гэдэг нь үнгүй өөх байтугай үнтэй өөх асуудал хүртэл эргэлзээтэй байсан шүү дээ. Тэгээд яг хувийн хөвчлийн 400 сая доллараар олоод ирсэн бас одоо болов бодоход ааз байгаа байхгүй юу? Өнөөдөр мөнгөний асуудал биш, ер нь бас стратегийн геополитикийн асуудал болж хувраад байна шүү дээ, тийм үү? Би тэгж бодохгүй байна. Тэгж бодохгүй байна. Би хэллээ шүү дээ. Мөнгө бол мөнгө. Үнгүй авах юм 400 сая 50 сая долллараар авч болохгүй байхгүй. Одоо өнөөдөр Эрдэнэт төвлөрд 100% Монголын өмч учраас одоо бид нар эрчим хүчнийхаа төлбөрийг ч гэдэг юм уу төлөвлөөл тээ одоо ингээд энэ цар тахлын үеийн хүндрэлийг энд Эрдэнэт төвлөрт өөрүүлээд байна шүү дээ. Хэрвээ ингэж одоо тал нь Орсих байсан бол бид нар Орсуудаас асууга сууж авах байсан шүү дээ. Орсих байх ёсгүй байсан. Яагаад гэхээр 5 жилийн өмнө Эрдэнтийн 25 жилийн хугацаатай хийсэн гэрээ нь хүчингү болсон байсан. Тэгээ хүчингү болж байгаа юм чинь Орсын тал гэрээгүй юм чинь ямар үндслэр тийш орж ирэх юм. Ямар ч үндэслэл байхгүй шүү дээ. Тийм учраас ер нь манай байгалийн баялаг. Тэр байгалийн баялагийг бид үнэлээд байгаа юм биш. Байгалийн баялаг дээр ажиллаж байгаа аж ахуй нэгжийг л үнэлж байгаа хэрэг шүү дээ. Тэгтэл тэр аж ахуй нэгж дотор байгаа техник технологи нь Оросын юм нэгч байхгүй. Бүгдийн 1990 оноос хойш монголчууд бүгдийн шинчилсэн. Зай Камац, Катерпиллер нэтригээл ингээд бүх термер, бүх машин тоногд хөрөмж байна. Оросын талд ерөөс хөрөнгө оруулаг байхгүй. Тий. Тийм учраас тэргүй манайх байсан, биднийх байсан, бид 100% өөрсдөө ашигладаг болох эрхийг л баталгаажуулах хэрэгтэй байсан. Даранч харамсалтай нь манай элбэг дорч тэргүүтээ ардсан намын нөхдүүд төрийн удирдлага барьж байхдаа энийг хувьдаа авах гэж оролдсон байхгүй. За дараа нь би үйлдвэр худалдааны сайд байхдаа хоёр лицензийн энэ хариуцлагагүй бас төрийн албаа хагчид авцсан байсан. Тэр энэ хүчингү болгоод Эрдэнэт төвлөрт өгсөн. Тэгээд дээр нь манай одоо кадастрын орлогч хэлсэн ган хууник Чайхуттай ярьж хагаад геолог хайгуулын ажлын дахиж үзээ дахиад хайгуулын ажлын хийж хагаад ингээд Эрдэнэтийн нөөцийг 65 жил болгож хөглөө шүү дээ. Тэр бадам сүрэн ч хийсэн биш. Цэндийн ган хууник гэдэг залуу хийсэн. Тэ. Миний анги хам. Тийм үү. Саяхнаас л одоо энэ нөөц нь ингээд сонгож байгаа гэж. За тэгээ бадам сүрэн хөдөлмөрийн баатар матар аваад ийн гэсэн. Тэр үтер тэнд эрхэл суудж л хөдөлмөрийн баатар авдаг юм бол нэг массажны сандлага аваад тэрэн дээрээ суугаад баахыг эрхэлсэн л гэсэн нэг хоёр талтай хоёр авгаа тавьчаал. Тэгжэл төрийн ажил хийж байгаа аахгүй. Яг үнэн хэлэхэд яг жинхэнэ хөдөлмөрийн баатар авах хүн цэндийн ган хуйг. За надад бол яах юм би одон медаль хэрэггүй. Та яг өөрийнхөө нэр дээр бас хальт хамаатуулах гэдэг юм биш үү? Юу намайг сайн байх үед одоо би сайн байхад Эрдэнэтийн хоёр том ордынх нь лицензийг хүчингү хурааж аваад Эрдэнэт төлдөрт өгсөн. Тэрний хариуд эдийн засгийн цагдаад бид нар маш их шатгуулж ирсэн. Бид нэрийг дарамтлаж штэ. За дээр нь тэр яриад байгаа дархны төмөртэй хустай ордын чинь бас хурааж аваад дархны төмрийн үлдэрт өглөө штэ. Сайн нэг юм уус буцааж авлаа дархны төмрийн үйлдвэр юу гэ. Зүгээр одоо тэнд тавьсан нөхдүүд хариуцлагатай ажлыг хийж чадах уу юу гэдэг асуудал байна. Одоо энэ төмөр зам маань 30 жил боллоо. 51% нь орсууд эзэмшдэг гэдэг. Тэгээ яаж орсууд хөрөнгө оруулсан юм? Юу согт хөрөнгө оруулдаггүй. Ачаагаа чинь нөхөр богоо олтдгүй. Богооны зүтгэр толгойно байдгүй. Ганцхан сал замтай. Энд чинь дэлхийн бус бүх орон хоёр урсгалтай байхгүй төмөр зам. Ирдэг буцдаг манах ганцхан. За дээр нь төмөр замууд бол дэлхийн ихэнх орнууд бол цагтлан болсон. Манах нөгөө Салеркаштайгаа Цеплавоз чирээ явж байгаа. Тэгээ Оросод ерөөс хөрөнгө оруулахгүй.
Тэгэхээр энэ 51% ер нь Оросд эзэмших нь зөв юм уу, буруу юм уу? Энэ асуудлыг бид одоо яралтай шийдэх хэрэгтэй. Ер нь монголчууд өөрсдөө төмөр зам тавиад чадчихлаа гэх юм. Тэгэхээр Улан Батар төмөр замынхаа тал хувийг өөрсдөө худалдаад авчиа гэж юу? Худалдаж авах хүчингүй болох асуудал тавина шүү дээ. Юу гэсэн үү? Гүй яах вэ? Оросд одоо Монгол төмөр зам тавиад элэгдэл хоригдлоор байхгүй болчихлоо шүү дээ. 90 оноос хойш Оросд манад ерөөс хөрөнгө оруулалт хийгээгүй шүү дээ. Тэ төмөр зам. Та түр хэллээ Улаанбаатар төмөр замынхаа тал хувийг Оросудаас шууд баг үнгүй шилжүүлээд авчиг гэсэн юм ярьчих шиг боллоо. Энэ арай л дэгстүүлсэн бодол юм биш үү? Энэ чинь бас хоёр одоо улсын хамтарсан нийгэмлэг гэж явдаг шүү дээ. Гэрээгээр тийм байж болно. Би Оросд ахトゥ болохыг ерөөсөө хүсэхгүй, үгүйсэх гээгүй. Чамайг бодвол би ч бас бүр Орос их нэртэй байсан гэж бодчихгүй юу? Тэмээ чамайг бодвол. Тэгэхээр би илүү их Орос сэтгэлдээ байх надад та тийм ээ. Тэгмэр л байна. Тэгээ Орос хүний мөн чанарыг би бас сайн мэднэ. Оросын улс төрийн түүхийн сүүлийн 200 жилийн түүхийг бас нэлээд харлаа. Тий. Тэн дотор бол олигтой юм байдгүй юм билээ. Оросод ерөөсөө хувьсгалаас эхлээд би бивнийг алж ирсэн юм билээ. Та өөр Оросод сурж исэн хүн одоо тэгээд Тэгэхээр Оросын ягаас санаагаа хуурчих. Би санаа ерөөсөө хувраагүй. Оросын улс төрчид улс төр буруу байна. Тэ. Одоо Орос хүнийг энэ олон жил алж устгалаа. Одоо болоо юм шүү. Одоо ингээл дахиад дайн хийгээл устгаад авах уу? Тэгээд дайнд явахгүйгэн шоронд хийж устгах уу? Чи дайнд явсангүй очиж буудуулж өгсөнгүү. Тийм учраас чамайг шоронд хийж яагаад алнаа гэж хэлэх үү? Одоо тийм болж шүү дээ. Ерөөс сүйдэ. Тэ. Нөгөө хөрхи жирийн Оросод би яаж Украин явах юм? Тэнд чинь миний ахトゥ амраг садан бас байгаа шүү. Би яагаад тэдний газар нутгийг булаагаад өшөө дээр нь тэднийг гэр орны бөмбөгдөөд өшөө дээр нь ихнэр хүүхдийг алах хэвчтэй. Би тийм учраас дайнд явмаргүй байна. Гэт эсэргүцэж байгаа үсттэй Орос. Тийм учраас тэд нар одоо гадагшаа цугтчихна. Тэгтэл одоо хөлийг хааж оруулахгүй гэж. Сүүлийн 10 хоногийн дотор болвол нэг 5000 гаруй Орос иргэн Монголын хэлээр орж ирсэн байна гэдэг асуудлаар эдийн бараг 60-70% нь эрчүүд байна гэж хэлдэг. Тэгэхээр тэдний магадгүй дайнд явахгүй тулд одоо Монгол руу л одоо дөрвөж орж ирж байна. Тэгээд манайхан тэд нарыг харин манай энэ зочид буудлын энэ байр маринд төрөөсөлж оруулах хэрэгтэй. Тий. За өшөө дээр нь тэр 5000 иргэдэг ажлын байр нь бас өрж болно шүү. Тэнд чинь бас мэрэгжилтэй, боловсралтай өчнөн хүн байж байгаа. Тий. За ингээд нэг 2-3 сарын дараа энэ дайны асуудал нэг тийш болохоор мэдээж орон гэрээ хаяад ирсэн уусууч юм буцаад явна. Буцах одоо ирэх бэ нөө? Магадгүй тэдний буцангууд эх орноос орсон ингээд шоронд бариад хорчих уу? Эсвэл одоо торгуулийн батлан руу явуулах юм л 200 байгаа бах та. Зад үгүй болоо да. Орсууд орсуудаа алаад байдаг ч нэг сайн хэрэг биш. Дараа нь бид нар лөө бас сэлэм жад бариад орж ирнэ гэсэн үг шүү дээ. Тийм учраас бид нар яарал та. Цэрэгэ нэг жил биш 2 жил болох хэрэгтэй. За дээр нь энэ сон сэрэмжээ сайжруулах хэрэгтэй. Саяхан хөрсөх дарга тэр шоссын хуралдаан дээр Сабын хуралдаан болсон шүү дээ нөгөө Самаркандд. Тэн дээр бол их зөв зөвтэй тодорхой хэлсэн. Ажиллагчийн байсаар ардсан орон учраас бид бол одоо энэ Шанхай хамт ажиллагаа нийгэмлэгт ч юм бол нийлс чадахгүй. А манад бол ажиллагчийн байр суурь өнөөдрийн нөхцөлд бол хангалттай гэдэг ингээд айгүй ойлгомжтой хэлсэн. Тэр бол маш зөв зөвтэй мэдгэдэл өсөн цаг үе олсон. Би бол улс төрч хүний өндөл дүгнж хэлж байна. Харин тий. Тэгэхээр яг хоёр хөш энэ зүгээс бол одоо Шхабад элсхийг одоо удаа дараа ятгахж дарамтлаж ирсэн шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө ингэж хэлнэ гэдэг бол нэлээд эрд зөрг шаардсан л асуудал байсан баг гэж харж байна л да. Цаанаа магадгүй зүгээр яг энэ мэдгэлийн дараа ямар нэгэн эрсдэл бас гарах вэ гэсэн болгоомжлол байх шиг байна. Зайхтай Оросууд нэг жоохон бензинээр л гавчиж боох бах. За хятадуд хилээ онгоохгүй их бах. Тэгтээ монголчууд бид өлсч өгөхгүй ээ. Сайхан тариа нугаагаа тариад хүнсээ жоохон өдөн татаад нэг жижиг юмнуудаа өдөн татчихвал бид нэх их бас тийм ч амархан бууж өгөхгүй бах шүү. Тэгэхээр сүүлийн орч ирчээд байгаа одоо Оросууд бол ер нь төр зүрийн л визтэй хүмүүс байгаа шүү дээ. Одоо бид нар чинь 30 хоногийн дотор бол визгүй зорчих, харилцан зорчих хэрэгтэй. Тэгэхээр 30 хоногийн хугацаанд дуусангууд энэ улсуудыг яах вэ гэдэг асуудал үүсэв. Энэ улсуудыг яах вэ? Эсвэл визийн цуглах уу? Одоо би ч гэсэн бодож байна. Энэ Оросууд тийм л их орж ирсэн бол эднэрээс авч ажил тавья гэж бодож байгаа. За. Тий. Тэгээ визийн цуглах шүү дээ. Болно шүү дээ. Юу нь болохгүй байгаа. Одоо тэгээ бид яалт тавилаа да.
ядарч яваа юмнууд чинь тусдахаас өөр зам байхгүй ш нөгөө балчиг улаан ч вэ цагаан ч вэ гэдэг шиг л юм болно. Тэгэхдээ төр өөрийнхөө ноён нурыг хадгалж хариуцлагатай энэ асуудалд хандах хэрэгтэй. Өнөөдөр манад гадуур ажил хийх хүн алахгүй ш. Одоо тариагаа хурах гэх ногоо хурах гэдэг хүн олдохгүй болорч байна. Гэхдээ тэр орсуудаас чинь зарим нь тариан дээр явуулъя л дээ. Тэгээ орсууд чинь машин сайн барина, зарим нь жолооч хийдлгий, тариагаа хураах, ногоогоо хураах ажилд эмгэгтэйчүүдийн энэ нолорын үйлдвэрүүдээр ажиллах болж байна, хүнсний үйлдвэрүүдээр ажиллах болж байна. Одоо танаа үйлдвэртээс ажилтан хэрэгтэй байна уу? Өө нэг 500 хүн авахд бэлэн л. Тийм үү? Тэглвээ юм бэ. Хим олон хүн одоо ажлаас гарцсан юм уу? Эсвэл цомгогдсон юм уу? Ер нь ажил хийх дурггүй шүү дээ. Нийтээр энэ сүүлийн 5-6 жил. Та ер нь их баг цайл өгдөг шүү. Нийгмийн халамж хитэрчээд байна шүү дээ. Манай улс. Ер нь бэлэнчилж тэтгэр тэтгэмжээр амьдарч байгаа улс орн цөөхөн шүү дээ. Шил хойд солонгос байна. Иргэд нь бол цалин авдаггүй, хүнсний толгоо авдаг. Хувцсны нормтой. Одоо удахгүй бүгдээрэнд нь сайхан хөөхөрийн шарвар тарааж өгөхгүй өмд замц. Амар. Тэгээ энэ дээр нь дугаартай. Тэгээ нэг юм ижилхэн малгайтай. Одоо тэр зүйл яваад шүү дээ. Яг үнэн хэлэхэд. Одоо ингээд зарим байгууллагууд бол одоо салингийнхан одоо хэмжээг бол нэмэхгүй байгаа баг халамж яваа сууж исэн нь илүү баг орлоготой байна гэсэн юм яриад байна л та. Тэгэхээр танаа үйлдвэр их баг цалинтай юм аа та. Ер нь бол Монголд ямар ч бизнес хийгээд ашиг орлого олох айгүй хэцүү болсон. За. Тийм багач. Манай бүх юм алдагдал. Дэлхийн зах зээл дээр ноолуур 40-50 доллар байхад манад ноолуур 80-90 доллар байгаа байхгүй. 1 кг ноолуур чинь. Тэгэхээр яагаад тийм зөрүүт байгаа? Арахгүй шүү дээ. Хятад зөрүүд өндөр үнээр авч байгаа дараа нь хайчна. Тэгэхээр энэ ноолуурын үн арьс ширшиг үнгүй болно. Тэр хооронд юу гэхээр энийг хэдэн үйлдвэрүүд ажилчтай, мэрэгжлийн албан хаагчид, инженерүүдгүй болно гэсэн үг. Тэгэхээр одоо та одоо ноолуур ингээд малчтаас нэлээд өндөр үнээр аваад байгаа гэсэн үг юу? Тийм шүү дээ, өндөр үнээр л авч байгаа шүү дээ. Бид нар бол одоо сүүлийн үед бол үйлдвэр бол 5% л ажиллаж байгаа. Энэ бүх гадуур үйлдвэрүүд 5% л ажиллаж байгаа. Тий. Ягаад гэвч манай энэ чэнжүүд чинь бүгдээр хятадтай ингээд ахтуу болсон. Нөгөө хамгийн ноолуурыг чи ачаад явуулчихдаг. Урагшна. Тэгээд дараа нь мөнгө авдаг. Тий. Татвар төрөөс төлдөггүй бид нар. Тий. Хятад өнөөдөр ноолуурын үнийн зөрөд өндөр үнээр хөргөдөж аваад манайхыг ерөөсөө энэ ноолуурын аж үйлдвэргүй болгохыг л зорж байгаа. Тэр энэ ноолуурын чэнжийн асуудлыг төр засгаас зохицуулж хязгаарлаж болдгүй юм уу? Нүүрсний чэнж вэ, ноолуурын чэнж вэ, за тэгэл долларын чэнж вэ, ингээл махны чэнж, энэ чэнжийн систем чинь ер нь бүх юмний үнийг хөргөдөд эцэст нь ингээд дампуурлах энэ талбаргаар явуулаад байна гэж хараа. Тэгэхээр тэрийг шийдэх юм бол өнцөн хөлөө өөрчлөх хэрэгтэй байхгүй юу? Яаж? Үндсэн хуулиа одоо өөрчлөн гэж байгаа шүү дээ. Үндсэн хуулиа илүү одоо холимог системээр явуу гэж байна. Би тэрийг зөв гэж бодож байна. Дэндүү жалгад дууны үзлэр явах гэдэг шүү дээ. Улс орны хөгжлийн тухай ярих биш. Тэнд нэг малчин дөржийн энд нэг жаргал сайхны төлөө улс төрийн сонгуул хийх гэж явж байгаа байхгүй. Тэгэхээр бид зөвхөн мөнгө хүлэг арилжаа намын хийх арга замаар эдийн засгийг тэлнэ гэж ойлгоод байгаа байхгүй. Энэ эдийн засаг тэлэхгүй. Ноолорын чэнжэс гадна бас энэ цементийн чэнж гэж бас байх шиг байх юм. Тэр үндэсний үйлдвэрүүд нь уулын тийм үнэ өсгөөгүй байхад яг ингээд хэрэглэгчдийн гар дээр очихороо ингээд 600 мянга хүрчээд байна аа гэдэг ийм асуудал яригддаг байх л та. Нэг юм яриа. Одоо үл хөдлөх хөрөнгө зарна гэдэг үл хөдлөх хөрөнгөгийн банк компаниуд гарцсан шүү дээ. Тэд нар чинь ч гэсэн тэгвэл чэнжүүд юм байгаа үст. Ялгааг бол. Тэр башин зараа дундаас нь хэдэн цас олох гэж шүү дээ. Тийм байгаа үст. Тэгтэл засгийн газрын нөхдөд хот барилга байгуулалтын яамны нэг нөхөр яасан гэхээр ер нь энэ цементийн үнийг буулгадаг баатар болоод ер нь цементийн ирэлт хэрэгцээг нэмнэ. Ингээ импортын хятадын цементийн татваргүй болгоно гэдгсэн. Тэгсэн. За. За тэгээ цемент нь хөрхийн 3-400 мянган төгрөг байсан чинь хятадас цемент орж ирсэн чинь Улаанбаатарт 1 тонн цемент 650 мянган төгрөг байгаа байхгүй. Харин тэд болно үнийг хямдруулна гэсэн хаа байна. Хятадын цементийн үн 650 мянган төгрөг байгаа байхгүй. Гэтэл монголчууд нь хөрхийн 300-аас 400-ийн хооронд зарж ирсэн цементийн хятадын цемент орж ирээд 650-аар зарад эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ үйлдвэрүүд чинь цементийн хүнийг нэмэх үү? Нэмжил таарна шүү дээ. Хүссэн. Тэгэхгүй энэ үйлдвэрүүд чинь дампуурч шүү дээ. За дараач асуудал. Одоо тэр нэг гарамжил гэдэг нэг хүүхэн илтгээр хэлэлсэн. Энэ мон цементиг моо хэлэл. Тэмбэц. За.
За тийм ээ, зээл авч байгаад хүлтүр барьчих. За гэтэл бас л тийм нэг рекламны пауз хийдик бас нэг нөхөр үсэн. Одоо хөдөлгөөний цементийн үйлдвэрийн даргаар оцсон. Такси ас хөдөлгөөний цементийн үйлдвэр таг гэж зогссон. Хамгийн юм нэвтрэх, за сурвалжилгээ их хэрэгтэй, мөнгөгүй гэдэг ингээд таг зогсчод байж шүү дээ. Гэтэл зун жингөө найр наадам хийж хийж сая 9 сараас эхлээд нэг юм 11 сар хүртлийн дарахныхаа нэг урсгал замыг ч гэсэн тавьчи. Энэ юмнуудаа бушуухан хийчи гэдэг ингээд бүгд тэрий дайрдгийн байгаа ч гэдэг гингэнд. Гингэнд цементийн эрэлт хэрэгцээ огцом өснө. Огцом өсдгийн байгаа ч гэдэг. За. Тэгэд нөгөө муу хилдэдсэн нөгөө мак нөгөө гарамжил хоёрчл хэрэгтэй болж байгаа байхгүй. Гарамжуу хоёр ч хэрэг болж байгаа үст. Тэ. Бүр ад үзэд өгөх гэдээсэн. Тэгэхээр энэ буруу байна. Уган засгийн газар тэр гарамжиг тэр нэм таашрыг дуудаад за нөхтөө манад улсын чанартаа. Улс орны одоо тусгаар тогтмол чухал байр суурь эзэлсэн хэдэн том төсөл байна. За дарахны зам. Энэ зам дээр сүүлийн 5-6 жил асар олон хүн амьнаас алдлаа. Энэ зам шийдэгдэхгүй айгүй хүнд байна. За дараа нь төмөр зам. Төмөр замын чинь дэр модыг цементээр хийжтэй. За ойтлого. Гүний ургаг ажилуулахын тулд асар их бетон тэр дотор оруулж зутгаж байгаа. Нөгөө машин явдаг зам талба дээр. Тэр газрын гүнд ор. За энэ цэвэрлэх байгууламж байна. Тэр чигээр бетон. Цэвэрлсэн сан суурь тэр чигээр бетон. Ингээ улсын чанартай хэд хэдэн том төслүүд байна. Энийг яаралтай та нар цементээр хангаач ээ. За энийг хэрвээ цементээр хангах юм бол үнэ доктортой бариач ээ. Одоо 300%, 400%, 500% нэг үн дээр ингээд доктортой. А бид нар хариудна. Та нарыг эрчим хүчиж хөнгөлж үгэй. Та нарын татвар төрөлсөлийг хөнгөлж үгэй. Ингээд засгийн газар хувийн хвшилтэг хамтарж ажиллах хэрэгтэй байхгүй. Манай тэгэхээр ажил хийдгүүд нь их оромчд баатрууд ажил хийдгүүд нь адгийн хогийн шаар байхгүй яг энэ үлгэрээр жаргал сайхан энэ 30 жил явлаа шүү дээ нэг жаргал сайхан 3 үлдвэр ирсэн яг гэж үлдвэр ирсэн хогийн муулгаача энэ муу жаргал сайхныг аач шуурмт гатаа хин ч хамаг үлдвэр ирсэн ингэж л дайрсан шүү дээ ингэж л нэр нүр нэр хүнд эрхчлэнд нь халтчихсан шүү дээ яг тэрнтэй адгийн нэг дараа дахиад нөгөө гарамж хувийг Дахиад нөгөө нямташ бах оролдож муу хэллээ шүү дээ. Энэ улсад ажил хийдгүн хүмүүс хамгийн сайн хүмүүс. Хамгийн их орончд байдгийн шүү дээ Монголд. А юм хийдгүнд нь хамгийн адгийн шаарууд байдаг байхгүй. Тэгэхээр л энийг л бид нөгөө коммунист үзэл бодол гэж хэлэх гэдэг шүү дээ. Бүх юм төр юм мэддэггүйд тэгээ хувийн өмч байхгүй. Тэгээ дарга нар бүх юмыг шийддэг. Ийм л нийгмийг байгуулахыг зориод тагшиг байгаа энэ дадалтаар тогтолцоо. Коммунизм. Он дуустал энэ нийгмийн татварыг төр зөр дэглэж байгаа маа. Он гараад ямар ч гэсэн буцаага сэргийх асуудлыг одоо ярих юм шиг байлээ тийм үү. Тэгэхээр энэ дээр бас яг төр зөрийн л бодлого юм гэж харлаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр эдийн засгийн хувьд тэр компаниуд бас их хөөрж байгаа шүү дээ. Нэг дээшгийн хямдхан цемент өгөөд өгдөг хятадас үнэтэй цемент орж ирээд манай зах зээл дээр хамаг мөнгө хамж байна тийм үү. Тэгвэл энэний зөрөө мөнгийг нөхөр тэр бод барилга байгуулалтын юм тэр маг компани өгөөд эн монополь метод өгөх хэрэгтэй шүү дээ нэгд. Хоёр дарахны зам нэг урсгал энэ барьчих юм бол хамгийн дөрөнд полимет компанид нэ эзэн захирал гарамж хувийг хөтлмөрийн батраар шагнах хэрэгтэй. Та одоо ингэж шууд лоббидж болж байгаа юм уу? Гэхдээ лобби биш тэр хүний ч одоо ингэж тэр хүнийг баахан доромжилсан ш тэр хүний хүчээр тэгвэл тэр цементэр замын чинь тавилаа ш. Хөвшлийн банкны зээлтэй холбоотой тэр хүний шинж бас буруутахад за уучлаарай зээл авахгүйгээр юу хийж бүтээх гээд байгаа. Бүгдээрээ зээл авч ижил юм хийж бүтээдэг ш. Өр зээлгүй хэн байгаа? Дэлхийн бүх үйлдвэрлэгч нь бүгдээр өр зээлтэй ш. Мерседес, БМВ, Toyota, одоо энэ ши Elon Musk бүгдээрээ зээл авч иж энэ аж ахуйг явуулдаг ш. Зээл авахыг гутамшиг болгоо хүнд оромжилдог байж болохгүй шүү дээ. Одоо нэг хэсэг тэгж галзуурдлаа тэгж солиорч явцгаалаа. Одоо энийг болох хэрэгтэй. Зээл авах ёстой, өгөх ёстой тэгжээж улс орон хөгждөг. Зээл авахгүй байна гэдэг чинь ажил хийдгүй хүн зээл авдаггүй байхгүй да. Энийг ойлгох хэрэгтэй шүү дээ. Та одоо хэр зээлтэй? Гайгүй, харьцангуй бага шүү дээ. За, хэдэн хувь? За, 1% л зээлдэг. Тэ, өөрөөр хэлбэл 1% зээлээ. Өрөнгө хөрөнгөтэй тэнцгийн 1% зээлтэй явж байгаа. 3% зээлтэнд таамаглах боломжгүй нь. Мэдгүй хаанхур тэр зээл явдаг. Ер нь тэгээ би нэг л юм бодчихом. Бүх хүнд эргэж гарааг олгоё.
хин нэг хүнд илүү давамгай юм өгөх хэрэг. Татвар төлөл. Энэ 3 сая хүн бүгдээр татвар төлөх зүрх хэрэгтэй. Төлөхгүй гэж байгаа бол бүгдээр төлөхгүй байх хэрэгтэй. За. Ийм л байж чадах юм бол шударга ёс тогтно. Тий. Өнөөдөр хараад байхад ажил хийдгүүд нь энэ нийгмийн адгийн шаар шавхар. Ажил хийдгүү чуднууд эх оронч тулцсан хуурцсан явж байгаа шүү. Тэгээ ингээрэл дүрэн том том одон зүүчихсэн эх оронч гэдэг өөрийгөө тодорхойлцсон. Тий. Энийг нэг орс үг гэдэг, Туния цэц гэдэг. Ийм улсуудыг ажил хийдгүү бэртгчингүүд гэд нэрлэдэг байхгүй. Та түрүүн халамжаа багасгах юм саналыг тавиад ах шиг үсэн. Одоо ингээд засгийн газар эрх чөлийн төсвийг яг босруулаад дуусчих шиг байна. Тэр энэ нөгөө халамжаа яаж цэцгэлэх үгэд толгойн өвчин болж ах шиг байна. Тэр болгоны өвчин байгаад их үсэн. Тэр замдан шитэр гэдэг нэг их хурлын дарга нөхөр байж байгаа үст их хурлын гишүүн. Тэгээ тэр нөхөр энэ асуудлыг шийдэх хэрэгтэй шүү дээ. Тэр төсв батлаад ороод ирэхэд нь төсвийн тодтол ороод ирэхэд нь халамж чинь нийт хэдэн хувь байна? Нийт өнөөдрийн халамжийг 70% багахгүй болох хэрэгтэй. Тэгэхгүй бол долларын чанж бүр 100,000 төр очин заяа. Их хурлын дарга тийм ирэх байхгүй л дээ. Засгийн газарт ирэх мэдлэл нэг шүү дээ. Үгүй яа гэж тэр чи их хурлаар төсөв батлна үст. Тийм гэхдээ тэр их хурл тэрийг батлахгүй байхгүй уучлаарай халамжаа 70% буурал. Халамж өндөр байна. Бид тэр хүлээж авч чадахгүй наад төсөв чинь. Үндсэн хуулиар одоо засгийн газрын төсвийг улсын хурл засахгүйгээр батлагдаг тийм л хүлээж авахгүй бас байж болно шүү дээ тэгвэл. За. За батлах батлахгүй тухай яриад хэрэггүй. Бидний ийм их улс орон үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүрчээ тахад бид нар ийм үрлэгэн төсөв батлахгүй гэдэг шаардлагыг их хурлын дарга тавьж өгөх болох уу? Болно шүү дээ. Гэхдээ арайч шууд 70% бууруулна гэхээр өнөөдөр энэ одоо ард түмний амжиргаа орлого сайжрахгүй байгаа энэ нөхцөл дэр төврийн хаш одоо ингээд огцсон унаад ийм хүнд байлтаа хэцүү шүү дээ. Монгол өлсөд ганц ч өгч байгаа хүн байхгүй. Одоо жишээлбэл хөдөөвөн шүү дээ одоо 80 сая малтай болчиход байна шүү дээ. Үнийг саадаг юм таалгуун. Тэг хөдөө орон нутгийн өөр ээж болно. Хорон одоо ингээд бишээ. Тэр хөдөө орон нутгийн үр хүүхэд агт амрах садны бүгдээ энэ хотод ирсэн байж байгаа. Тэг хатын одоо захаан гэр оролтын юм биш. Цагаан эдэж үхэр адуу малаа авцаад идтгийм билээ цаад болчихно. Гэхдээ тийм аль биш аль зөндөл байна л та. Тэгээд одоо ажил олдохгүй эсвэл одоо цалин бага ийм нөхцөлд одоо яаж амжирах вэ гэдэг. Аа тэр бас судлаа ажил олдноо. Ажил дүүрэн байна аа. Өдрийн 50,000 төгрөг өгье. Тариа хураагач, тариа хураалцаач, ногоо хураалцаач гэхэд яваа тариа ногоо хураалцах хүн алгаа шүү дээ. Арахгүй шүү дээ. Цадгалан муур шиг байх юм чинь. Бодит байдал нь. Өнөөдөр ядуу байх нэг л асуудал. Хүүхдийн мөнгөөр амжирч байгаа айл зөндөө олон байна л. Үн чинь өрөөсөн. За олон хүүхдтэй тийм айл бол нэг асуудал. Жишээ нь би одоо 5 хүүхдтэй өсгөлөө шүү дээ. Бид нар ямар ч итгэмж авсангүй шүү дээ. Илүүдтэй бид нар хүүхдүүдэд нэг хилүүдтэй юм аваад эрхлүүлээд байсан юм байна. Таны амьдрал өөр шүү дээ. Та ч одоо та ч тэр бомтон гэр оролтын 7 буудлын должин авгатай байсан. Би чамд должин авгаа танд нэг юм хэлээ. Нэг зүрц зүг байдаг юм бэл. Баян хүний нохоо ирэх, ядуу хүний хүүхэд ирэх гэж. За. Манай энэ ядуу гэдэг хүмүүс хүүхдүүдээ ерөөсөө хүмүүжүүлдэг. Хүүхдүүдээ довт хэрхлүүлдэг. Хүүхдүүд нь ерөөсөө ажил хөдлөмөр хийдэг. Аав ээжтэй тусалдаг. Үргэл дэмий тэндэг. Сүүлдээ бүгдээр арх удаг. Ийм л болд юм бэл. Тийм учраас. Бүгд тийм шүү. Монгол өнөөдөр ядуу амьдрах ямар ч боломжгүй болсон. Чи бодлоо 3 сая хүнд 80 сая мал ногч. Би тантай санал нийлэхгүй байна. Харин ч жоохон хөрөнгөтэй баян улсуудын хүүхдүүд хэтэрхий ирэх ирэх одоо дураараа өссөн зовлон үзээгүй байдаг. Харин жинхэнэ одоо тэр хэцүү амьдралтай хүмүүсийн хүүхдүүд харин ч үнэхээр одоо амьдралын ухаантай өсдөг юм байна гэж харсан шүү. Яах вэ? Одоо би баян учраас миний хүүхэд адгийн хог ноош. Тийм учраас та нар барьж яваа шоронт хийчихвээ. Гэхдээ юм тэгж нэг талаас туушгаад хэрэггүй шүү дээ хоёлаа. Гэхдээ та нар сүүл үед бидний хүүхд рүү айгүй их дайрж байгаа. Гэхдээ та харин тэгээд бидний хүүхдүүд харин ч айгүй даруулгатай өссөн. Манай хүүхдүүд автуусаар хичээлдээ явдаг байсан. Манай хүүхдүүд ээжийнх нь хууч ууцыг барьдаг байсан. Би хизээч хилүүдт юм авч өгч байгаа. Бүгдээрээ онд сурсан. 3 хилтэй. Тэгээд өнөөдөр бүгдээрээ гадаад ажилд амьдар сурж байна. Тэ. За хоёлаа хүүхдийн хүмүүслийн асуудлаар өнөөдөр марах шаардлагагүй дараа ярих. Танаа сэтгүүлчид сүүл үед бидний хүүхд рүү айгүй их дайрж байгаа харагддаг. Би дайраагүй шүү. Яагаад жаргал сайхны хүүхдүүд жаргал сайхан муу гэж болноо? Хогийн адгийн номшуулж болноо. Тэгвэл миний хүүхэд яагаад адгийн номшуулчваа?
Та сая ядуу хүмүүсийн хүүхдүүд ирэх байдаг гэж худлаа хэлчихлээ л дээ. Тэгээд би айгүй ирэх штэ. Чи ингээд өмсөд үзснийг харчих. Чи өнөөдөр энэ их сургуулийн оюутнуудыг хар. Тав өдөр болохоор бүгдээрээ бар ресторан. Бор машин үнсэ хичээлдээ явж гэн. Та өөрөө залуу багта шоудддаг л байсан байх тийм. Үгүй, үгүй. Бид нар залуу багта оюутан багта бид нар таринд явдаг байсан. Ногоонд явдаг байсан. Ургацсанд явдаг байсан. Өвөл зуд болохоор зуданд явдаг байлаа шүү дээ. Тэр социализмын диктатурт тэгж л явдаг. Бас арахгүй байсан. Одоо цаг үеэр ачилсан нийгэм. За байж та. За. Социализмын диктатур тийм байжээ. Тий. Гэтэл бид нар хүнсний 20 дугаар дэлгүүрээс нэг 2 3 хаан хэл мах аваад тэрийг хэрчиж байгаа тоол хийдэг байсан. Одоо өнөөдөр махи грамаар авдаг амтан бараг байхгүй. Бүтэн бүтэн гулуцаар нь авч иддэг юм бил. Нэг дэх асуудал. Хоёр дахь асуудал. Зарим айл цувдаагаар хоолж байгаа айлууд байна л даа. Тийм захийн. За тэр нэг 10 хүн. Тэр цувдаагаар хоолж байгаа цөөхөө ядарсан хүмүүсийг бол амьдр ахууг нь өөрчилж өдөн татах хэрэгтэй. Тэр хүмүүстэй халамжаа чинь. Тэрийг дарамтлуулаад дийлэнх нь зүгээр халамж аваад ирүүл бүг бүтэн. Бара булган дээл өмсчөө жип унчаад халамж авцсан явж штэ. Бингат малч өнөөдөр тэтгэмж аваад өшөө дээр нь хүнсний толоо аваад явж штэ хөтө. Энэ байж болдго юм уу? Тим нуглаа байгаа нь байгаа байгаа. Үгүй 90% над халамж чи 90% нь тийм байна. Тэр ядарсан хүмүүс тэр очихгүй байна гэж хэлэх гээд штэ би. Тий. Тийм учраас энэ халамжийг одоо болоо 70% бууруулаа. За. Одоо ингээд мөнгөний бодлогыг буруу явуулаад байна. Одоо ингээд бодлогын хүүг одоо ингээд нэмхээс арахгүй байдалд орлоо гэд. Монгол банкны ерөнхийлөгчийг огцруулах гэж яриад эхэллээ л дээ. Энийг та огцруулаад байдал сайжрах уу? Нөгөө нуухыг авах гээд нүдийн соглоо гэдэг үлгэрээр явж байгаагүй над болж. Юм л бол нэг альбан тушаалтан аваад сольчих юм бол амьдрал ажил сайжирч нэ гэд дангуустдаг. За. Тэрэндээ биш шүү дээ. Монгол банкнд зүгээр нэг үүрэг өг. Хан шиг чөлөөл. Тэгвэл дээрэс нь ингээ загнаад ш. Чи яагаад энэ долларын хан шигсэд байгаа өсгөхэд байгаа юм гэж. Монгол банкны одоо ажилтнууд яаж долларын хан шиг өсгөх юм? Яаж? Өөрсдөө бас адилхан амьдрал нь хэцүүд нь штэ. Эрэл тэрэгцээ тэр долларын хан шиг тодорхойлж байна. Бид 99% гаднаас юм авж байна. Хүн болгон өнөөдөр иргэн болгон долларын хан шиг өөрчлөхөд маш их хувь нэмэр оруулж байгаа. Таны худалдаа авалтын 50% нь долларор хийгдэж байгаа шүү дээ. Тэр баргач нь. Тэгээд та долларын хомсдлыг бий болгоод байна. Тэр мөнгийг үрснээр. Тэгээд долларыг чинь ханш өсөөд байна. Тэрэнд одоо Монгол банкны захирдлыг солилдог гэдэг одоо яах вэ? Яа, буцаа ханш буучих уу? Өсвөл валютын нөөц нэмэгдэх гэдэг юм уу? Биш ээ. Бодлого чухал байгаа хөөхгүй. Мөнгө санхүүгийн бодлого. Бид нар энэ халамжаа багасгахгүй л асар их мөнгө 1.8 их 80 төгрөг иргэдийн гар дээр сар болгон палх гэд очиж шээ. Аа. Оронд нь нийгмийн баялаг бүтээгдэж байна. Байхгүй. Юуч байхгүй. Тэгэхээр энэ юм өөрчлөхгүйгээр хэн нэгэн хүн л буруу тоох гэж үлгэр ярих одоо болоо. Юмний үн өслөө. Тэгвэл оюу эрдэнэг солихоо хэдүүлээ. Оюу эрдэн буруу таа. Юмний үн өсчлээ одоо чи муу ажил хийсэн бай. Гэтэл би нүд дээр харсан шүү дээ. Тэр замын үд дээр жолооч нар 4 сая төгрөгөөр 3 сая төгрөгөөр зөөдөг тэврэх хөлсийг 40 сая болгоцсон зогсож байгааг одоо 40 саяар юм зөөндгээ зогсоод зөөгд байж шүү дээ. Тэврийн хөлсийг 10 дахин нэмчихэд байна. Тэгэхээр урдаа сурж байгаа ажил дүрийн барааны үн чинь бараг 3 4 дахин өсчихэд байна шүү дээ. Тэ ерөөсө болж байна. Тэр тэврийн зардал хөөрөгдөж байгаа тэр жолооч нартай харилцах тосгостой. Гүн мэдхгүй харин та үзэгч танаар л шийд. Тэ оюурдэнтэй юмний үн өсчлөөгээ харилцах тооцох уу? Монгол банкны лав хэсрэнтэй харилцах тооцох уу? Сангийн сай жавхлантай харилцах тооцох уу? Хинтэй харилцах тооцох юм. Энд нь жолооч байна. Ерөнхий сайд байна. Энэ хэдтэй хинт нь тооцох юм. Энэ телевиз үзэгч хүртэл энийг бодголт. Хинт нь харилцах тооцох юм. Би бол бодохдоо энэ бодлоготой байна. Тэг. Тогтолцоонтой байна. Тийм учраас бид нэр энэ эмэг замбрааггүй байдал газар хаваа. Таны хараа одоо энэ үн хөргөдөд байгаа энэ жолооч нар болон энэ 8 ачтыг ер нь яаж цэцлэх хэрэгтэй гэж харж байна? Одоо хил дээр бол би чөлөөт бүс байгуулах хэрэгтэй. Замын үдэг тэр чигээр нь чөлөөт бүс болох. Нэг төдөр хятадд визгүй тэр лөө ордог. Хоёр төдөр нь монголчууд визгүй тэр лөө ордог. За. Тэг хин бол тэнд ямар нэгэн очир дараалал үүсэхгүй. Хоёрт монголчууд урдаас бараагаа авах юм бол
замын өдийн чөлөөт бүс гэдэг хаягаар бараагаа авдаг бол. Тэгэн бол тэнд хятад авц 50 гэсэн. Тэгэхээр хятад тэнд үн хөрөгдөд байж чадахгүй гэсэн үг. За. За дараа нь тэнд галийг бол тээвэр логистикийн компаниудыг жором дөрмтэй болгоод тэнд тээвэр логистикийн компаниуд оруулж ир чөлөөт бүс рүү. Харин тээврийн асуудлыг яшидхүүхээр зөвхөн тээврийн логистик компаниудыг гэрээ хийсэн жолооч нар тэндээс ачаа зөөн. Тэгэхээр нөгөө үнэн дээр хяналт тавина да. Тэгнь. Тий. Тэгвэл одоо нэг дөрөнд дугуйтал бол явж ачаа зөөнө гэж байгаа байхгүй. Хэдэр зөөнө гэсэн 10 дахин үнэн хэлчих зогсож штэ. Харин тий. Эцсийн бүлэгт бүхний дээрээ өөрсдөө охирж байгаа. Тий. Нөгөө дэлхийн 3 дугаар данд ялагч хүгээд ялагдагч гэж байхгүй гэдг шиг бид өнөөдөр эзэнгүй юмд хариуцлага тооцож байгаа. Одоо 2006 оны 20 мянган төгрөг чинь яг өнөөдөр бол одоо 5660 төгрөгтэй тэнцэж байна. Тэгэхээр одоо бид нэр тэр үеийн 20 мянган төгрөг өнөөдөр 5-6 мянган төгрөгтэй тэнцэхэр ийм одоо төгрөгийн ашиг унцлаа гэхэр чинь бид нэр өнөөдөр ер нь яаж амтраад байгаа юм бэ гэдэг асуудал. Би зүгээр бодож байна. Ер нь бол Монголд бол нэг 1000 долларын цалин аваад амьдрах боломжтой газар. Гэхдээ энэ улс төрийн тогтолцоо, улс төрийн систем нийгмийн эдийн засгийн тогтолцоонуудыг өөрчлөхгүй бол бид нэр 1000 долларын цалин авах боломжгүй. Тэгэхээр би өөрөө ч юм асуух гэж байна л да. Таны хүүхэд гадуур ингээд ажил хийвэл 1000 доллар авах байхгүй юу? Танаа охин ч нэ танаа хүргэн ч бас 1000 доллар 1500 доллар авах нь байна. Ийм ажил байхад хүүхдүүд чи явж ажил хийх үү? Хийштэй ээжээ. Та ер нь одоо ажиллаад яд юм бэ? Нас чагчлаа. Та хүүхдүүд тарчаа. Би тэр арай залуу юм чинь гялалцтал ажил хийеж. Тэмэ бидний ээж нар ч баатарууд байсан байх юм чинь. Хөөр хийж авсан. Бид нар ч одоо би гэрээсээ тавуулаа тийм үү? Ингээд цуваа даруулаад гарцсан. Дэрлийсэн хар юмнууд. Та хэд хэн л дөрөв хүү, нэг охинтой. Тэгэл тэр үед ээж нар 45 хоногийн декретийн амар тавдаг гэсэн байх аа. Тэгсэн. 45 хоног шүү. Та хэд хэн байсан? Би 3 дахь нь. Аа, за дунд дахь нь. Тийм. Тэгээ ажил руугаагүй нь яаж бид нэр өсгсөн юм. Одоо өнөөдрийн хүүхнүүд яаж вэ? Царай алдаж арай дүлдүүлд нэг ганц хүүхэд гарна. Тэгэл буу ялаарх уу ингээд нэг. За арай ч тэгж болохгүй хаа зүгээр. Бурхан чиг юм уу цулж идэх байхгүй ингээд. Арай л үйлчлэг зар цавх нь хадгуу. Ганцхан хүүхэд гаргачихад ч. Гэхдээ бидний ээж аамар чинь 5-13 хүүхэд гаргаж ирсэн. Одоо ч харин залуу хүүхнүүд олон алдарт ээжүүд төрөөд байгаа шүү дээ. Бид нар чинь бас нэгэн зовж төрж байгаа шүү. Та тэгж хэлж болохгүй хаа. За үгүй эгүү. Би ээж тэгэл харьцуулж байна. Тийм л ах. Тэгээ тэр үед чинь өөр одоо ингээд ер нь олон хүүхэд ямар ч үед ээж нэр ачаа үрдэг шүү дээ. Эмэгтэйчүүд ажил хийх хэрэгтэй. Тий, ээж ааж харин ч эмэгтэйчүүдийн нуруун дээр ээж нарын нуруун дээр амьдрал явж байгаа ах шүү. Би тэгж худлаа ярь хэрэггүй ээ. Сүүлийн та нар их худлаа яриаггүй харин би. Баяртай. Сүүлийн та нар их эрэгтэйчүүдийг айгүй их үгүсгдэг болсон байх. Үгүй шүү дээ. Адилхан тэгш эрэгтэй л байгаа шүү. Бид нэргүйгээр та нар амьдралаа төсөөлөд үзтээ. Монголд эрэгтэй хүн байхгүй болчихжээ. Дан хүүхнүүд. За. Тэгээ одоо та нар яана. Та нар чи бие биенийхээ үсийг зулгаагаад иддэм байгаа үсттэй. Тэг нь штэ. Тэг. За, гэтэл эрэгтэйчүүд юу хийж байна? Монгол улсын хилэг хэм манад байна. Их л эрэгтэйчүүд штэ. Нөгөө муу хилэт өгдөг та нарын. Уурхад эрхийн ажиллаж байгаа. Энийг өгөөсгэйгүй штэ. Уурхад эрхийн ажиллаж байгаа юм байна. За. Би өгөөсгэйгүй штэ. Эрчүүдийг өгөөсгэйгүй. Тэр 10-аад 1000 залуучууд халуун хөтөнд халж норж даарч хөрхийн өрөвдмөр штэ. Тэр нүсийг зөөгд байж байна. Тэр оюутлогоо тэр 6-7 мянган залуучууд ажиллаж байна. Эхний нь эрэгтэйчүүд. Тийм учраас эрэгтэйчүүдийг бити өгөөсгэй. Монголчууд эрт дээр үес эр нөхрөө та гэж хүндэлж та гэж өргөмжилдэг байсан блэ. Тэр чинь хүндлэх гэж ирсэн блэ шүү дээ. Тэрнээс насаар нь биш. Тэрнийх нь харин эрэгтэйчүүд нь эхнэрээ их сонсдог. Эхнэрээ эхнэр хүүхдийг хайрладаг. Тийм байсан блэ. Бид нэр чи их эцэг. Тий. Та яха өөрийнхөө үеийг л яриад байгаа шиг байна. Одоо цаг үе нэлээ өөр болсон шүү дээ. Хүмүүс хоорондын гэр бүл хоорондын харилцаа ярил өөр төвшөнд очиж шүү дээ. Нүдэ ингээд татуулаад, баахан ингээд хөмсг шивүүлээд, тэгээ баар ресторан дотор шингүү арх угаад, гэртэ очиж нөхрөө хүүхдээ агсан тавиад, тийм л байвал одоо өөр болсон гэж хэлэх гэж байгаа юм биз дээ. Та цөөхөн хідэн одоо үл бүт хүмүүстэй бити нийт эмгтээчүүдийг тэгж хамаардуулж болохгүй шүү дээ. Үгүй шүү дээ. Та өнөөдөр энэ хідэн баар ресторануудаар 5 өдөр яваад үзтээ. Энэ хитэн диско клуб дээр өөрөд гэж явдггүй л тийм. Жохон жохон октод тэнд согтуу байгаа шүү. За. Тий. Харин арх гиснээс нэрэ
энэ архиныхаа татварыг одоо бас энэ сангийн яамны сайд ялангуяа энэ их хурлын даргаднаас одоо архиныхаа татварыг яхад нэмэхгүй байна. Уу нэмэл юм шүү. Уг нь одоо архины онцгой албан татвар гэдээ нэмсэн шүү дээ. Нэмэхгүй ээ. Архины онцгой албан татварыг 200% нэмэх хэрэгтэй байна. Та зүгээр нэг юм боддоо. Социализмын үед тийм ээ. Одоо 30 онд 90 онд 88-90 онуудад ингээд архийг ингээд харьцуулъя. Нэг шил архи 27 төгрөг байсан. Нэг ширхэг 70 төгрөг 70 байсан. Тэгэхээр архины үн хэд дахин өндөр байж вэ? Бараг 20 дахин. 70-тай харьцуулах юм бол. Өнөөдөр 70 1800 төгрөг. Тийм ээ. 2500 болцсон. За 2500. Нэг шил архи хэд вэ? Хямдхан архи 6-7000 төгрөг. Гурван дахин далахнаас үнэтэй шүү дээ архи маань. Дээр нь Maya Semiatus гэдэг ийм жүүснүүд байна. Хэдэн төгрөг байна? 7-8000 төгрөг. Нэг шил архи хэд вэ? 6500-7000 төгрөг байна. Ингээд ундаанаас хямдхан архи байхаар бүгдээрээ архич болохгүй яах вэ? Хөдөө орой 5 цагаас хойш хөдөөний айлууд аймаг сум дээр гавдгаан архитлалт. Одоо яана архи живлээ шүү дээ. Америкчууд индицүүдийг дийлэхгүй болохоор сүлд нь яасан. Одоо англичууд индицүүдийг архинд оруулж ид нэг юм дарж авсан шүү дээ. Байхгүй болгосон. Тий. Одоо бид тэрний үлгэрээр явж байна. Манай энэ тува, буряд, якут маш их архинд орсон. Тэнд уугуул ирэгд. Тийм учраас энэ архины онцгой татварыг 200-аас 300 яаралт. Яаралт. Энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Энэ одоо бол үндэсний аюулгүй хэмжээнд хүрчээд байна. Монгол үндэстэн устгах хэмжээнд хүрчээд байна. Энэ гэн дамждаг шүү дээ. Хавдар судлалыг харчих. Хор тавдраар бараг 100,000 хүн үлдсэн. Мис сас хийхгүй хүлээгдэж байж шүү дээ. Хавдрын имлэг нь батхгүй, хүрхгүй. Тэ. Арахгүй шүү дээ. Үргэлж махад нь үргэлж арих хүн. Өөр юм мэдэхгүй байх юм чинь. Яаж эрүүл байх юм? Эрүүл байх боломжгүй байхгүй дээ. Тавар уудгүй. Би ерөөс арих уудгүй шүү дээ. Аа, уудаг байсан уу? Үгүй ч. Тийм үү. Тий. Арих уухгүй болол гэдэг юм билээ. Тий. Тан шиг одоо нэгэн хангалуун хүмүүс бол ер нь арай өөр зэндааны үнэтэй архил уудаг байх гэж боддог шүү дээ ер нь бол. Чи нэг айгуу тийм үлийн юм аа. Амар хөлийн та нар ингээд. Гэхдээ тэгжил харагддаг байхгүй юу? Би одоо нэг баян. Тэгэлт би баян уучраас мэлхиний махан хууншуур идэт, тийм ээ. Гөрвөлийн мах авцар чарж идэл. Тэгээд байгаа үз. Тэ та нар тийм нэрх гэдэг юм. Үгүй шүү дээ. Яс юм дээр би та нарс илүү баг иддэг. За. Тэ. Та нарс илүү хамгийн малын турхаг ин иддэг. Яг л өөх баг гэдэг юм бол. Тэ. Та нарын голод муу би ямар хорхоо шавж байгаа биш гэд ногоо иддэггүй шүү дээ манайхын чинь. Тэ. Би ямар амтан баг ааш махаднаа гэдэг ингээл тийм ээ. Би нэг жоох маа ногоо иддэг нэмж. За дээр нь би шар удаа, гурвалжин будаа, цаган будаа иддэг. Махатаа ханаас авдаг вэ? Сүм бүтээгдэв. Би хөдөөнөөс авдаг. Хөдөөнөөс үү? Тий. Манад одоо нэг хоньны мах бараг 3-4 сар болдөө шүү дээ. Тийм үү? Тий. Аа энэ танад бол нэг хоньны мах тал өдөртөө байхгүй үсттэй. Чанаа парк гэл тэр бүгдээрээ ингээд зулгаагаад тийм ээ. Тэгээд дараа нь бүгдээрээ ходоод өвдөд, нийлэг өвдөд, нүс өвдөд. Сүлийн үеийн хүмүүс ч мах баг иддэг болцсон юм биш үү? Ер нь бол маха багсах хэрэгтэй. Тэгтээ өвлийн хотоос ер нь мах авахд ер нь жоохон эргэлзээтэй жоо айдаг болсон лээ. Эмэлтийн махны асуудал гарснаас хойш. Ер нь малыг бол 2 наснаас дээш малын мах идэж болохгүй байхгүй та. За. 2 наснаас доош малын мах идэх хэрэгтэй. 2 наснаас дээш малын мах бол 0 хальс. Тэгээ 0 өөх. Асар холестерин нэгтэй. Тий. Ямар ч амтгүй. Тийм учраас 2 наснаас доош малын мах. Манайхан ч бас их заяагвэ. Манай энэ хөдөөний хин ч. Мал мах идэх гэхээр хамгийн муу өвгч байгаа өвдсөн, хөгшөрсөн малаа түүж идэт гэдэг юм бэл. Одоо арабууд гэхэд дандаа хурга төлөгний мах идэх шүү дээ. Тэд нар ч айхтар байгаа байхгүй бас. Тий. Эрүүл мэндэ анхаарч ин гэсэн. Тий, эрүүл мэндэ анхаарч байгаа байхгүй. За бас нэг асуудал бол сая засгийн газрын бүрэлдэхүүнд өөрчлөлт ороод нэлээд хэдэн сайд нар давхар дээлтэй болцсон. Энэ асуудлыг та ер нь юу гэж харсан бэ? Жага дарга та ч бүгд найдах намын дарга та ер нь бандаж хүмүүст гэмүү хүмүүстгүй юм гээд асуучихгүй яаш. Гэхдээ яг энэ дотор бандажтай байна уу бандажгүй байна уу? Намын дарга хэвэл. Миний хувьд бол чиний яриад байгаа тэр давхар дээл яг тэг сонсгдлаа. За за. Тэр дээлтэй байна уу? Тэлгүй байна уу?
их оронч өндөр боловсролт ажил хэрэгч ийм л хүмүүс энэ төрийн удирдах ажлыг хийдэг болох хэрэгтэй байна. Тэрнээс бандажтай оймстой оймсгүй дээлтэй дээлгүй тэр нэг тийм асуудал гол асуудал нь биш шүү дээ. Яг үнэнд хэлэхэд сая одоо ковотын байхгүй болгож байгаа л одоо бүрэлдэхүүнээ өөрчлөл дөө. Тэгэхээр тэрхээс арахгүй байдал үүснэ үү? Их хурлын гишүүн давхар ингээд сайд хийхээр одоо ажил нь сайжрах уугүй юу гэдэгт та юу гэж харж байна? Бодвол ажлаа сайжруулна гэх тэр их хурл дотроос шуналтай мэрэгэн төргэн залтай мэгтэйг ин сайд болгоцсон баг л та. Тийм биз? Шууд тэр бодоод байгаа юм даа. Гэхдээ одоо та тийм юм яриад байна шүү дээ. Та харин юу гэж бодож байгаа? Тэр бодож байгаа. Тэгвэл энд чи одоо жилийн дараа дүгнэлт тавина шүү дээ бид нар сонгуулаар. Оо эднэр худлаа байсан байх шүү. Тэ мэ? Эднэрийг үл тагж гарахгүй ээ гэд. Энэ сонгуул гэдэг юм чинь бүх юмний үг нь хариу байх хэрэгтэй байхгүй. Энийг л бид арчил гэдэг шүү дээ. Ардсан нийгэмд хүн саналаа зөв өгд сурахыг л бид арчил гэдэг. Иргэчлөө гэдэг. Тэгэхээр одоо 100 мянган төгрөгөөр иргэчлөөгөө худалдаачаад тэгээд дараа нь гонгнол амьдрал хэцүү байна, ядуурл ихслээ, юмны үнөслөө гэдэг ингээд дэми юм донгосодох шаардлагагүй байхгүй. Одоо энэ намрын элч чуулганаар төсөө батлсан дараагаар үндсэн хуулийг өөрчлөх үү яах вэ? Одоо ингээд давхар дээлийн аваа ийцсэн чинь гишүүдийнхээ тог нэмхээс аргагүй сонгуулийнхаа тогтолцоог өөрчлөн гэдэг хэд хэдэн зарчмын асуудал яриад байна. Энийг та юу гэж харж байна? Танай нам дэмжих үү? Ер нь бол энэ үргэлжилсэн он жилүүд явж байна. Бид нар энээс илүү хурдан хөгжих боломжтой байсан. Тэгэхээр энэ улс төрийн сонгуулиас болоод зөв хүмүүс төрийн эрхэнд очдоггүй. Тэ. Зүгээр нэг нам сүдрийг дагсан цүнх хэрэгч нар их хурлд ороо суучдаг болсон. Тэрнээс ч юм болоод юм хөгжихгүй шүү дээ. Тэгтэл сонгуулийн яг хийн гэхээр нэг сонгуул шударга биш явагддаг. Тэ. Сонгуулийн дүнг засварладаг улаан цагаа. Сонгуулийн ямар ч хяналтгүй явагддаг. Тэ. Баахан цагдаа нар очиж үдэнд нь зогсож байгаа сонгуулийн дүнг засварлаж шүү дээ. Тэгэхээр энэ сонгуулаа ил тод шударга болох хэрэгтэй байна. Нэгдүгээр хэлж байна. Тэгжид жинхэнэ их орночд жинхэнэ их орно гэсэн өндөр боловсролт мэрэгжил боловсролт ийм хүмүүс төрийн албанд очно гэсэн үг. Тэгвэл нам сүдэр дагсан намын харьяаны хүмүүс очоод байна шүү дээ. Тэрнээс чинь болоод төрийн боловс хүчний бодлого алдагдчихад байна. Гишүүдийн тог нэмэх шаардлагатай юу? За яг хуу ер нь бол гол нь хоёр танхимтай болох хэрэгтэй. А за сонгодог парламент. Тий, сонгодог парламентын жишгээр явсан дээр болоо. Аа тэр баг танхим нь бол одоо байнгын үйл ажиллагаагаа явуулж идэг. Их танхим нь бол одоо удирдлагд нэг удаа ирээд хуралтчдаг нэг 7 хоног. Тэрнээс өдөр шүнгүү одоо энд энэ арзаас олон их хурлын гишүүд тэнд одоо юу хийх гэдэг. Тооны хувьд хэд байвал? За тооны хувьд бол бүр нэг хайхтар их болгоод ч хэрэггүй баг. Яг оо тэрийг бол одоо эн чин 76 гэдэг чинь за нэг 100 гат юм байхад болно үсттэй. Зарим нь 150 болгоно гэж яриад. За тэр нь бол содоор л үсттэй. За. За банкны ажиллагаатай нэг 25-6 хүн. Аа бусд нь бол нэг удирдал нэг удаа хуралддаг юм л болоо штт. Тэр хэн бол асар олон зардал юм. Сонгуулийн хөлөө өөрчлөн гэж сая давхар дээрлээ мултлаа үсттэй тэгвэл. Одоо тэгээд сонгуулийн хуйлг нь энэ үндсэн хуйлаа зэгцлэх цаг болсон. Үндсэн хуйл нь гар хүрч болно. Гэхдээ энийг шударгаар олон намын хяналттайгаар олон намтайгаа хилцээ зөвшөлдсөн. Дээр нь ард түмнтэйгээ хилцээ зөвшөлдсөд энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Нийслэлийн нэрийг солих уугүй юу гэдэг бас маргаан эхэлчлээ. Та юу гэж харж байна? Одоо тэгээд ингээд таны нэрийг ер нь солихгүй яасан юм? Ягана гэдэг нэр өгчүүл ягаан цэцэг гэд тий ягт ягт болохгүй гэж тий ингээд нэг юмны нэр хаяг солих утга нь юунд ий өнөөдөр тэр тийм чухал биш тий яг орсын коммунистын өгсөн нэр гэдэл жоохон юу байгаад багш гэлээ л тий шүүмжлээд байгаа л тоо өнгөрсөн 70 жилийн бидний үг дээдснэр бий болгосон зүйлийг бас үгүйсгэж болохгүй шүү дээ. Тэгвэл заглахаас танцудаа бүгдийг нь хаачих ягаан цэцэггүй. Тэ? Мөн коммунистуд барьсан юм байна гээд тэ эрчим хийжгүй яах гэж харъя. Тэр коммунизмын үе коммунизмд асуудал нь байгаа юм биш ээ. Бидний үг дээдс эх орончдын мань хийж бүтээсэн өгсөн нэр усыг нэх их халдах га дайраад ах хэрэггүй ах уу. Тэгэхээр сая бас гурван улсын төрийн тэргүүнээр уулзаад ер нь одоо энэ байгалийн хин хоолойг Монголын төвдөөр дамжуулах асуудлыг бол бас харилцан тохирчлоо.
Тэгэхээр энэ хоолойг дамжуулснаар Монголд ямар үр ашигтай гэж таарч? Та битгий хотлоо яриа дэ. Хятадууд бол бид энэ асуудлыг бодож үзье яа л гэсэн болохоос тохирсон байхгүй ээ. Нэг. Хоёрт ер нь Монголоор дамжуул газ болоод тавихгүй яах юм бэ? Тэр газыг чинь тавих юм бол биднэрт үнгүй өгөхгүй шүү дээ. Мөнгөөр л өгнө. Зая. За тэр нь ингээ дундуур нь ингээ газ олоо явчихар Орсууд дагаад тэрийг хамгаалах гэж цэрэг оруулж ирэх юм бэлээ. Орсууд ч ингэж хэлээд байгаа шүү дээ. Өөрийнхөө өмчийг хамгаалнаа. За. Тий. Би зүгээр энэ хүмүүс зүгээр хардлага гэж хараад байгаа шүү дээ. Дусхар тохиолдлоо бид алдах хэрэг байна уу? За манай дүүрэнл нүүрс шүү дээ. Тий. 5 толгой нүүрс ирчим хүчний нүүрс 7.8 ккал 1000 ккал нүүрс. Энийг баяжуулах үйлдвэр байгуулчих бол бид утаагүй нүүрсээр Монгол орныг хангах боломжтой. Юу газ. Тэр энэ хин холыг дамжуулснаар нэг жилдээ 2 тэрм доллар зүгээр аваа сууж ийн гэсэн юм яриад байгаа шүү дээ. За үнэгүй юм энэ ертөнцийн төр байдгүймээ. Хин холоо тавиад Европуу цан чин балраад байж байгаа шүү дээ. Украины дайнч гэсэн хин холоотой холбоотой шүү дээ. Тийм үү? Тийм. Тийм учраас өнөөдөр Европууд Оросын газаас татгалцаж байна. Хэдий Европууд эрчим хүч хүнд байгаа ч гэсэн. Аа. Болохгүй байна. Ингиж хин холоогоор ингиж асуудлыг шийдчих. Тийм учраас манад энэ хин хоолоо огт хэрэггүй. Энээс болох хэрэгтэй энэ мөрөд. Тэрний хооронд нүүрсийг баяжуулдаг үйлдвэр тэр Японы эдмэст ярьж байгаад оруулж ирэх хэрэгтэй. За нүүрснээс бас газ гаргадаг юм аа. Тэрийг оруулж ирэх хэрэгтэй тэр технологиг. Энэ 3 сая юуны хэрэгцсэн шүү дээ. Оросоос эрчим хүчний хараат байдлаа багасгах асуудлыг юу гэж харж байна? Нэгэн голын станц дээр Оросод бас юу ч дахиад судалгаа хийх. Энэ гол өшөө ямар байгаа вэ? Эрдэнбүрэн. Эрдэнбүрэн. Тэгэхээр одоо манад нэг ийм гачин юм явж байна л да. Одоо энгийн гол Эрдэнбүрэнгийн цахилгаан станц өрн ойр хавийн бүх газрын очил авцсан. Гашаа бариад суцсан. Тий. Тэгээд яг станц өрх гэхээр өөнөөхгүй байгаль орчин бохирдуулах гэлээ. Бидний хохирдлыг төлөөс төлөхгүй бол бид баривлахгүй. Ийм юм орон нутаг явуулж байна. Тэр энэ байж болохгүй байхгүй. Ийм юм ярьж байгаа энэ Монгол улсын хөгжил садаа болж байгаа нөхцөлтэй хуулийн хариуцлага хүлээдэг байх. Хүлээлгдэх болох хэрэгтэй. Одоо болоо шүү дээ. Одоо өвлж чинь одоо ингээд усан дор очих гэсэн иргэдийн гомдол байна. Мөнгөд явахгүй өөр зөндөл газар байж байгаа шүү дээ. Тэгэхдээ чинь нөхөн төлбөр өгөн гэдэг ашиг. Үгүй эхгүй тийм мөнгө байхгүй. Өөрөстэй 80 сая малта мөртлөө шүү дээ. Дэрн бид нэрээс юуг нь авах гэдэг. Юу шуналтай юм. Тэр заглаган станц барьснаар өөрсдөө л гэрэлч хийдэнтэй гэгээт ирээдүйч нөхөгжил төвчлэр тэл болох юм байгаа үсттэй. Тэрнээс жаргал сайх юм уу, хөрсөх юм уу, таа юм уу тэр заглаган станцыг бариад ганцаагаар тог ин хэрэглэхээгүй үсттэй чинь. Ийм тэнийг ёс зүггүй байдал балмад байдлуудыг бол нам таслан зогсох хэрэгтэй. За манайхаас энэ сэлэнг мөрөнд нийлээ тэр гин голчин ийшээ Орос руу урсж байгаа. Оросууд байгаль мөрнөөсөө цаашаа 6-7 том 1.5 мега хэдгэлээ 12 мега гэсэн том эрчим хүч усан цахилгаан станцаар үйлдвэрлэдэг юм билээ. Тэгэл манайх тэр 70 тавиад эрчим хүч үйлдвэрлэнэ гэхээр байгаль нуур ширэгч нь гэд тэнийг имэрч байгаа хгүй. Гэхдээ бид нэр 70 байж усны төвшин нэмж байгаа. Тэгэд тэр усны турбинаар дамжуулаад усыг буцаагаад гаргаад гол руу нуурсгах юм. Тэнд ямар ч усны хорогдол байхгүй. Тий. Өнөөдөр тэнийг 1-р ангийн хүмүүс ойлгохор технологи байхгүй усан цахилгаан. Тэгэхэд зүгээр энэ юутай холбоо тэгэхээр улс төртэй холбоод. Монгол улс бээд авах гэдэг байна. Эрчим хүчээр том толгоох гэдэг байна. Бидний хараанаас гарчих гэдэг байна. Эрчим хүчээр хараад бус сулах юм бол асуудал байхгүй шүү дээ. Хоёрт ер нь усан цахилгаан станц барьчих юм бол энэ 3-5 жилийн дотор бүх суудлын автомашин цахилгаан болно. Эргэл тусалтгүй бүх машины үйлдвэр төрлөө шилжчихэв. Нэг цэнэглээд 1000 км явна. Тэм учраас бид нар эрчим хүчний хараат бус их үсрээ бий болгох нь зөв. Тэрийг заавал Оросоос асуугаад дагах юм байхгүй. Тэр нь байгаль мөрөнд нэх нөлөөлөд байх юм байхгүй. Тэгвэл Оросод өөрсдийнхөө усан цахилгаан станцыг хаагаач тийм юм бол. Энэ хэдтэд юу болоод байна? Танд ямар мэдээлэл байна? Яг ингээд ой болох гээд л энэ олон улсын нислэгүүдэд хааж ийн гэхэр жоохон үнэмшилгүй тайлбараа санагдаад. Яг ер нь бол хэдтэд бол эдийн засгийн байдлыг хүндэрсэн. Тий. Өнгөрсөн жилүүдэд нийт хятадаас гадаадын хөрөнгө оруулагчд 80% хөрөнгө татцсан байна. Аваа гарцсан. Тэгээ одоо нөгөө
компаниуд дампуурангууд банкуд нь айгүй хэцүү байдалд орсон. Тэгээд хятад үйл хөдлөх хөрөнгө 5 дахин үнэн унчлаа шүү дээ Бэйжэнгт чинь. Метр квадрат нь баг 5000 доллар байсан байшин ч одоо 1000 доллар болчиход байна шүү дээ. Тэгээд ингээ эдийн засаг айгүй хүнд байдалд орсон. Яг эдийн засаг нь хүндэрсэн ч гэсэн зүгээр яг улс төрийн хувьд юм байна. Тэр нь бас одоогийн энэ төр засагда хятадын элитүүд одоо хятадын ажил хэрэгч хүмүүс улс төрчд нь дургүй байгаа юм бэл. Яг тэр хятад улс муудаж болох бүх орнтойг муудчихлаа шүү дээ. Европын албад, Японд, Солонгост, Америкт бүгдэнд нь муудсан улс төр юм бэл. А хинтээ сайн байна гэсэн чинь Африкийн хэдэн орн тэгээ Орос үлдчихэд байгаа хөөхгүй. Гэтэл нөгөөдөл нь хөрөнгө оруулдаг орн биш, ядуу орн учраас хятад санд юм гоочдаг орнууд. Тэгээ энд нь хятадын улс төрчд нь дургуцтай юм байна. Тэгээ магадгүй Ши Жинпин даргаыг сольчих магадгүй, солихгүй. Ирийн 20-нд оруулсан гэдэг мэдээлэл өнөө бодлоо юу? Би бас тийм юм сонссон. Тэр үл гэхдээ одоо Facebook дээр явж байгаа альбан бус мэдээлэл шүү дээ. Хутлаа мэдээлэх магадгүй. Гэтэл заримдаа одоо тийм альбан бус мэдээлэл чи явж үж өмнө болдог шүү дээ. Жишээлбэл Путин Оросын холбооны улсыг Украинд руу дайн хийх гээд байна гэдэг альбан бус мэдээгээр айгүйх явж ирсэн байхгүй. Тэгсэн. Тэгтэл баруунны Европын орнууд арайч үгүй ах уу? Энэ бол фейк мэдээлэл, энэ хуурамч мэдээлэл гэдэг. Тэгсэн яг үнэхээр дайн хийлээ шүү дээ. Тий. Дайн хийж байна. За одоо дэр юу ярьж байна? Путин аргаа орхото цөмийн зэвсэг хэрглэж магадгүй. Хэрвээ нэг л пуужин хөөрөхт юм бол Америк, НАТО, дэлхийн бүх орнууд пуужингаа Орос руу тавина гэсэн үг. Ингээд дэлхий дээр дэлхийн 3 дугаар дан гарах магадлал ерөөсө ганцхан хурдтай болчиход байгаа байдал бол. Тийм учраас дэлхийн бүх улс орнууд эв санааны нэгдэл бий болгож дайны эсрэг бүгдээрээ ажиллах ёстой юм бэл. За ингээд битүүрийн ярилцлага аль хэдийн дууссан байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгвэл та энэ яган цэцгээ энэ янз бүр мөнх цэцэг үлээ. Мөнх тоол. За. Тэгэхээр ийм чухал сэдвүүдийг сайн энэ нэвтрүүлэг болгож танаа энэ нэвтрүүлгээр их гаргадаг байгаа чи. Хэрэгтэй хэрэггүй хүмүүстэй хэрэгтэй хэрэггүй юм их ярьж байгаа харагд юм билээ. Ялангуяа надад их оруулж байгаа чи. За та угаасаа хангалттай их орж байгаа шүү дээ. Үгүй шүү дээ. Би нэг одоо сая бараг 5-6 сарын дараа л өнөөдөр л нэг ганц тань загнуулсан байж энэ дээр цуллаа шүү дээ. Та бас цагтаа ирж байгаарэ. Нөгөө л нөгөө замын бөглөөч нь ингээд хаашаа ч явсан энэ зам дээр за доотлон цаг тэгээ 2 цаг явж шít. Өдрийн цагаар. Тэгээ танах хэрн нүүчүүл яасан. Би заавал энэ ширж байгаа. Юу гэсэн үг юм. Заавал энэ бүглийн дунд нэг юм морын байшин барьцгаад энэ дотор байгаад хөөр зөндөл байшин байна шít. Нүгөөчтэй жоохон урагшаад уу. За баярлалаа. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын эдийн засгийн хөгжил энэ улс төрийн нөхцөл байдал дээр бас бүгд наймдах намын даргаын хувьд өөрийнхөө байр суурь гэж ирэхэд баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар бүгд наймдах намын дарга жаргал сайхан оролцлоо. Анхаарлаа тусан үзэгч та хүнд баярлалаа.